байна аа. За бүгдэл хэрэг. Бүгдэл байгуу зүгээр бол жоох их юм. Аха. Гэтэ хорд яваад ирсэн. Аха. Энд ч одоо айгүй гоё дулахан сайхан өдөр шүү. Тийм гоё өдөр ээ. Даач гэсэн байлаа. Тэгвэл Улаанбаатар хэр бүртэг бүгдэл айлгүй гэтэл гоё тоглоо. Яг хавар ер нь болчих. Таньдээ. Авилгаан минь хүлэж авсан баярлаа. Урсан нь маш баярлаа. Аха. За тэгээ хоёлаа эсвэл орж ярилцъя. Ньюс агентлогийн уран бүтээлчдийн эмнэлгийн хүрэгдэг Ньюс Толк болгонгийн энэ удаагийн дугаар хэлж байна. Тэгэхээр манай өнөөдрийн дугаарт маань Miss Mongolia 2014 тэмцээний тэргүүн байрын шагналт Miss Model Валжидмаа мөн өргөдөн ирээд байгаамаа. Урилгын минь хүлээвч бас хүрэлцэн ирсэнд баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. Урсанд баярлалаа энэ өдрийн мэнд. За. Тэгэхээр ярилцлага шууд эхлэе гэж бодож байна. Ер нь хэдэн жил энэ загварын салбарт ажиллаж байна вэ? Хэдэн настайгаас эхэлсэн? Яагаад загвар өмсгч болох болсон бэ? Мм. Тэ өнөө өмнө өргөө танилцуулсан дээр ах гэж бодож байна. Аван Балжитмаа гэдэг. Би одоо 19 настай хүмүүлийн ухааны сургуулийн сэтгэл зүйч мэргэжлэлээр одоо 2 дугаар курс оюутан. Ах яг 14 наснаасаа загварын карьераа эхлүүлчихсэн гэж хэлэхэд болно. Ягаад гэхээр ер нь яг тэр үед яг загварын агентлагт яваад тэгээд яг тэр зүйлээ яг дуртай юм байна гэдгээ яг тэр үедээ ойлгоод ингээд яг явж эхэлчихсэн. Ергөөд багасаа хувц загвар ер нь дизайнер болох гэдэг их сонирхолтой байсан. Тэгээд энэ бүх зүйл маань ингээд нөлөөсөөр байгаад яг нөгөө бодол биелэл болно гэдэг шүү дээ. Яг гинтл 14 насндаа яг нэг юм агентлагт суралцах эрх аваад тэгээд яг тэрнээс хойш загвар өмсөж эхэлсэн дээ. 14 наснаас загвар өмссөн гэж нь 14 насндаа хэдэн сантиметр өндөр байсан бэ? 14 настай да за 76 нь 5 байна. Нилийн өндөр байсан. Ер нь баг ангидаа нэг хүндэр байгааг үгээд яг ахлах ингруу ороод ирсэн чинь ер нь нэлээ хурдцтай өссөн. Тэгээд манай ангид одоо надаас өндөр баг эргэж өгч байдаг байсан. Тэгээд ер нь жоон тэр үедээ жоон санаа зовоод байсан ч гэсэн тэгээд сүйд бол аяг баярлсан да. Энэ өндөр ингэж болоход ч одоо янз бүрийн битмийн уусан уу, янз бүрийн дасгал сургалт хийсэн үү, ер нь гадны хүчин нөлөө бийсэн үү, эсвэл удмын юм өндөр үү? Өндөр болоход бол гадны хүчин зүйл бол ерөөс байхгүй. Манай ээжийн тал ер нь нэлээд өндөр хүмүүс байдаг. Тэгээд аавын тал болохоор яг дондож нуруутай хүмүүс. Тэгээд ээжийнхээ талын оо гэн давмгайлсан юм шиг л. Тэгэл. Чамаг бас үрдэн нөгөө Сингапур тэгээ хятадд бас загвар өмсчихсэн гэж сонссон. Ер нь бол одоо ингээд олон улсад ажиллаад ирэхээр бас биед дах чадвартай болж эхэлдэг байх. Шийдвэрийг одоо ер нь биед дах гаргаж ийн үү? Хэр зэрэг биед дасан бэ? Ер нь яг одоогийн бодлоор яг миний зүр боддог хувийн бодол ер нь багасаа ер нь өөр өөрийгөө л бий болгоцсон л гэж ер нь боддог бүх талаараа. Яа тэгэхээр яг 14 настайдаа гэрээсээ хол би даагад гарч исэн. Манай гэр бүл яг Өөр анга аймагт байсан. Тэгээд би чи яг загвар өмснгээд сурна гэдэг яг хотод орч ирээд яг Хамаатанд амьдардаг гэсэн л та. Тэгээд яг багасаа ер нь бие даагад үтсэн болохоор тэр надад ч гэсэндээ маш одоо эрт ингэж төлөвшн яг одоо бие даах нөхцөл байдал маш эртнээс л ер нь өрнсөн. Тийм болохоор одоо тэр зүйлдээ бол маш баярлагдав. Тэгээд ер нь тэгээд багасаа гэрээсээ хоол ингээд байцсан болохоор гадагшаа явхад ч тэр ер нь их айгаадах асуудал ер нь их байдггүй байсан л да. Яг хүний нутаг гэдэг утгаараа санаа зовх зүйл байдаг ч гэсэндээ нөгөө гэрээс хоол гэдэг чинь нэг өөр асуудал тийм. Тийм болохоор багасаа ер нь их тийм оо айцтай тулгарах яг тийм зүйл аа ер нь багтаа ингээд гээцэл гэж хэлж байна. Амьдрал дээр одоо хамгийн ихээр тусалж дэмждэг, зоригжуулдаг тийм хүнд үйт чинь тус тийм болдог сэтгэлээр тийм мэддэг тийм хүн их юм бэ. Би ер нь эгөө тийм сэтгэл эгөө тийм нэг эмзэг ч юм шиг хүн юм шиг. Тэгээд яг энэ зүйл нь одоо юу гэдэг чинь хүнтэй ярилцж яаж тайвширдаг. Тэгээд одоо эсвэл нэг хүнийг те аюу хэцүү үед нь яг ярилцж яаж тайвшруулдаг ч юм уу ер нь ярилцах маш их туртай. Тэгээд энэ зүйл нь ч гэсэндээ өөрөө сэтгэл судлаач мэржлийг сонгоход бол маш их хүчин зүйл байсан юм аа. Тэгээд ер нь ганцаараа их шийдвэр гаргаж
одоо югдөг чинь ганцаараа бүх зүйлийг даван туулна гэдэг бол ер нь жоо хэцүү л дээ. Тийм болохоор яг гэр бүлийн ээжтэй одоо найз нөхөдтэй бүх одоо хүмүүстэй ер нь тусалцаа дэмжлэг авч маш их ярилцдаг. Тэгээд одоо бусдын үгийг маш их сонсох дуртай. Өөрийнхөө алдаа дутагдал эсвэл өөрийгөө одоо магтаалах ч юм уу тийм. Яг тийм шүүмжлэх сайхан талаа яг сонсох ч юм уу. Яг тэр зүйлийг бол сонсох маш их дуртай. Тэгээд тэмдэлдээ маш их өөртөө маш их дүгнэлт хийдэг. Тийм. Түр нь нөгөө Өвөрхангай аймгаас 14 настайдаа бие даагаад ирчихсэн гэж ярьчихсан. Одоо гэр бүлийнх нь энд хамт байдгүй. Тийм, одоо бол гэр бүлийнх нь бол яг бүгд төр хамт байгаа. Тэгээд ер нь бол баг гэрийнхнээгаа баг чирээд ирчихсэн гэх юм. Тийм, тэгээд нөгөө охин хүүхэд юм чи хол байхаар жоон хэцүүг л айгүй санаа зовдөг. Тэгэл бүгдээрээ ажил төрлөө оршлуулаад одоо шилжүүлэх шилжүүлэлтээ яг тэгээд бүгдээрээ маш хурд нэг 2 жилийн дараа нэг 3 жилийн дараа бүгд нөгөө ирчихсэн. Айлын хиддэг хөөхтэй. Би бол айлын том доороо нэг төвтэй. Тийм. За тодорхой хэмжээгээр олон танигдсан хүн бүрт энэ бол одоо тохиолддгол асуудал байх гэж бодож байна. Яан зүрийн сошиал медиа захин ертөнд зүр бол одоо сөрөг хандлах тий эрэг хандлах бас юм хүмүүс сэтгэлээ бичих. Энэ болгонд чи ер нь хэр зэрэг эмзэглдэг вэ? Мэдээч эрэг сөрөг юм зөндөө байгаа. Гэхдээ ерөнхийдөө ингээд нэг бүхцүлэг аваад үзэхэд надад нэг сөрөг юм айгүй хоор байд юм шиг санагддаг. Тэгээд яг хуу тэр нэг юнес болж байгаа юм мэдгүй ч гэсэндээ нэг юм сөрөг хандлаг нэг яг хүчтэй нөлөөлсөн тохиолдол нэг байдггүй. Тэгээд тэрэнд бол маш их баярлагдав. А гэтээ мэдээч ингээд нөгөө тийм оо явуулыг үүх юм уу те яг тиймэрхүү оо сөрөг ирэг тиймэрхүү зүйл бол зөндөө байгаа. Гэтээ анхандаа бол нэгэн жоо инзэглэл уйлал нөгөө ягаад тэгэхэр багасаа ингээд нөгөө эрт цаг үрийн эртэн зэрэг орцсон болохоор багтаа ингээд янз бүрийн хилам те ингээд бүх юмтай ингээд арилдаад тэлсэн болохоор багт бол нэгэн хэцүү байдгүйсэн. Тэгээд одоо бол нэг тийм хүчтэй оо таагаад ингээд идэг үлслэх тийм. Гэтээ ер нь тэгээд хүн өөрөө яг тэгээд зөв явхад бол нэг тийм оо сөрөг яриа тийм зүйл тал нэг автаад байдаг баха. Тэгвэл энэ асуултыг бас яг амьдрал дээр хэрхэн давамт болдгоо. Одоо жишээлбэл одоо чи бид ингэ харилцаж байгаа би чамд нэг эвгүй хэлээд эвгүй хандлага гаргачлаа гэхэд яг тэр тохиолдол чи хэрхэн бие авч явдаг? Яг тэр нөхцөлийг хэрхэн өнгөрүүлдэг вэ? Ер нь нэг хэр барахтай юм дээр нэг юм дуугараад идэг юм уу? Тийм. Тэгээд яг хөө төсөр алдах ч юм уу яг тиймэрхүү үед бол яг ярилцахыг одоо боддог. Аа тэгтээ нэг ер нь бас нэг юм таадаг юм уу? Тийм тэр нэг аяг өөрт жоохон амар байдаг. Гэхдээ ер нь аль жоохон имзэг гэсэндээ яг тийм одоо өөрт зөв ч юм уу санагдсан зүйл дээрээ одоо надад нэг хүн одоо миний талаар шүүмжиж ямар нэгэн зүйл байдлаар хэллээхэд миний өөрт зөв санагдах ч юм ямар нэгэн байдал тийм бол би өөрөө маш сайн хүлээж авна. Аа гэхдээ ямар нэгэн байдлаар худлаа, уран зөвгүй, тиймэрхүү зүйл байлаа гэх юм бол нэг тэрэг бол таваад байдаг. Чи өөрийгөө ер нь хэр зэрэг одоо сайн талыг илүү агуулсан хүн гэж боддог вэ? Чамд одоо ямар ямар давуу тал байдаг вэ? Хүмүүс юу? За яг хүн мэдээж өөрийгөө магтаад байх бас утгагүй л дээ. Гэхдээ хүмүүс хэвчлэн танаа найз нөхөд ойр дотны хүн чамайг шулуун шудраах ч гэдэг юм уу эсвэл бие даасан өөр бас ямар ямар зан чанартай гэж магт ер нь хэлдэг вэ? За хэвчээ бодож байгаа бас л. Юу нэг хон маа найз нөхөд ингээ нөгөө нэг хүнийг бас найзаар нь шинж дүгнэ гэж нэг үгтэй шүү дээ. Аа найз нь охтууд ергээдээ л надтай адилхан хүмүүсээ тийм. Тэгээ бид нэрээ нийлхэрэй аюу гой нэг тийм одоо гизээч тэгж уулзаад нэг одоо хүн уулдаг юм яа нэг байдлаар тийм ерөөсөө байдаг. Аа тэгэхээр яг хоо нөгөө хов хүний өөртөө сонирхол нөгөө тий харилцаа тэр болгон таардаг болохоро нийлж одоо найзлж сөхөрлж авдаг байна. Мөн маань ер нь айс нөхөд дүндээд тийм болохоор нэг тийм одоо үүдэх чинь хүний араар ирсэн ч юм уу юм нэг байдлаар тийм нэг асуудал байдаггүй хүмүүс болохоор л нэг хоорондоо нийлж тохирдог ахлах гэж боддог шүү дээ. Тийм. Тэрээс яг одоо үүдэх чинь. Гэтэл ер нь нэлээд тийм тустас гэж ойлцдаг гэж хэлээд байдаг. Тийм аа нэг. Тэгээ жоохон зарим нь яхаа тэрэн дээр жоон гомдтой юм шиг л. Тэгээ одоо бас сурцгаацсан. Эхэндээ бол нүлэн одоо ингээд гомдоод зарим нэг нь ингээд уйлжсэн тал бол 2-3 удаа тохиолдчихсэн. Тийм тэгээд хаяас өргө зэмлэхгүй л байгаа. Хүн жоохон хатаа хэлгээд байдаг гэж магадгүй. Балчтмагийн бага нас хэрхэн өнгөрсөн бэ гэхээр ер нь 14 наснаас хойш за өри ертөнцийн за хүл тавиал, зарын дайцны хүл тавиал ингээд за өртөө холбоодод явсан байна.
Энээс өмнөх үе их хөө өнгөрсөн болоо. Өөр ангай амьд. За. Би нэг үе ярь хайгуу туртай. Ягаад гэхээр миний амьдралын хамгийн аз жаргалтай үеийг тэр үе байга. Яг тэрнээс хойш яг тэр үед бүцх аз жаргалтай амьдрал бол надад тол байхгүй. Ягаад гэхээр би яг илэг бүтэн байсан. Тэгээд Түүний баг нас чи айгуу гоё шт те. Бүх юм ингээл бод цалах юмгүй. Их тийм гоё үе. Үлдээ тэгээд ер нь нэлийн эрэгтэй хүмүүст нэлдэг гэсэн. Тэгээд манай дүү одоо юу гэдэг чинь намайг одоо ингээл дүүтэйг ярилцахаар таамаар гүшүүд гэсэн. Ер нь ингээл данд эрэгтэй хүмүүст нэлдэг байсан. Тэгээд би ер нь ингээл таны дагаж яваад нэлийн их бүтч гэддэг байсан. Ингээл ер нь дүү эсвэлдүүгээ дагуулж биш те. Надад нэлийн их сорив морив байдаг хүл гад манай. Тэгээд дандаа нэг эрэгтэй хүмүүсттэй тоглож байгаад ч юм уу ингэж унаж өрт өсөрч хараад байгаа гэжсэн сорив морив бол байдаг те. Эгөө тийм хөдлөөнд өгтсэн баг. Хөдлөөнд өгт юм байсан. Тийм. Тэгээд нилээ тийм аав ээж ер нь жоохон зэмлэгчтэй. Тэгэхээр манай аав ээж ер нь нэлээд хатуу хүмүүс байсан. Тэгээд ер нь бол багтаа цусан тал юус явж чацаггүй. Нилээд тийм хатуу байсан. Сэтгэл судлаач мэрэгжлийг одоо яа сонгохсон бэ? Одоо хүмүүлийн ухааны сургуулийн сэтгэл судлалын ингэ сурдаг гэсэн тийм. Аа ийм мэдлэг шинжлэх ухааны үүднээс нэг судлаад гэсэн гэдэг бол өнөөр гоё л та. Тэгээд дээрэс нь нугаас би түргээ хэлчихсэн. Хүнтэй нөгөө хүн яг хүмүүнээр татна гэдэг шиг яг ярилцаад яг ийм үед одоо хүн илүү их одоо үжирдэг, тайширдаг гэсвэл ямар нэгэн гарц арга замыг олдог гэдэг ч юм уу тийм. Тийм болохоор би өөрөө яг тиймэрхүү хүн болохоор яг бусдад ч гэсэн дээ яг тиймэрхүү зүйл хэрэгтэй байдаг гэж боддог. Тийм болохоор яг одоо энэ зүйл маань нэг илүү туслах гэдэг зүйл намгаалсан баг. Ян зүрийн одоо олон улсын чанартай тэмцээн уралдаан гэдэг юм эсвэл бас олон улсын чанартай юм агентлагууд ажиллаж гисэн санал өгөхөд бол өөрөө хүлэн зөвшөөрдөг байсан байдаг гэсэн тийм. Хүлэн зөвшөөрдөг. Хүлэн зөвшөөрдөггүй. А ер нь бол яг нэг явах бэлтгэлээ бол гэж хэлж байна. Тийм тийм. А тэгээд сайн бол одоо энэ Mongolia's Next Top Model гэдэг нэвтрүүлэлт орсон сурч хамт ямар нэгэн санал ирсэн үү? Санал ирсэн бол хэрхэн хүлээж авч байгаа ямар шийдвэр гаргах вэ гэж. Яг би ингээ багасаа ингээ завгартай аюу туртай тэгээд дурлаад ингээ явдаг гэсэн. Тэгээд юнгут нөгөө нэг одоо юу гэдэг чинь хүний яг нэг төлөвшгүй ч юм яг юу гэсч мөрөдж байгааг мэдэх бас цаг үе гэж байдаг шүү дээ. Яг тэр үе дээрээ яг өөрийгөө яг хүн харах хэрэгтэй, дүнд бэлмэний юу хийж чадхаа гэдэг нь маш сайн хэрэгтэй гэж боддог. Тэгээд тэгт чи би бас яг 17 18 настай байнг чийл юм заврыг бас нэг хайж бас үтсэн. Тэгээд сураад илүү тэгж үтсэн. Тэгэнгүүт яг хүн яг нэг зүйл тухтай байсан мэл хэцэн одоо ямар ч үр дүн гарсан яг хэцэн үтжээж л яг хүний санаа амардаггүй юм бэ наа гэдэг л маш сайн ойлгож байгаа. Тийм болохоор яг надаас ингээд хүмүүс асуудаг л та заврын ертөнцийн өргөлтэй яг заврын ертөнцийн яг өргөл нь яг юу юм бэ? Яг тэр мөрчүүлэг заврын ертөнцийн та хамгийн дээд нь гэдэг ч юм уу тийч асуужсан. Тэр хүний яг ямар ч юм хүн юуц сонгож хийсэн бай. Яг тэр зүйл нь яг хүний яг чадах чинь хүртэл байсан зүйл нь л яг тэр хүний өргөлн л олж таардаг юм болов уу. Тийм болохоор би өөрөө чадах юу чадах вэ гэдгээл маш сайн одоо харах хэрэгтэй. Тэр тэрний хадлаа тоочтой байхыг л хүссэн. Тийм болохоор яг мэдээж өмнө ингээд яг гадны агентлал руу ч юм уу явах ингээд санал тэмхүү болцоо нөхцөл байдлаас бүтэжсэн. Гэтэ тэр үед яг хичээл ном тэгээ бас хараахан тэгж тууштай нэг явуул яг тэр чигтээ бас тэ нэг 2 жил 3 жил бас нэг тууштай явах хэрэгтэй гэхгүй бол 3 4 сар болчоод эргээд ирэхэд бол нэг бас нэг тийм одоо сүртэн нөлөө үзүүлдэг байх л та тийм болохоор яг тууштай явахынд бол бас нэг гэрээс 2 3 жил холдох хэрэг гарна тэ тэр бол нэгс нэг зөрг юу болгоо шаардна тийм болохоор тэрний нэг одоо нөхцөл байдлыг хараахан бүрдэг гэсэн хаа яг 2 жил өмнө 1 жил өмнө тийм тэгээ сайн нэг тэмцээнд орох тал маш их зүйлийг бодож гаджаж орсон. Тэгээд дээрэс нь яг энэ тэмцээнд орсноороо одоо энэ хүсэл мөрөөдөл яг энэ зүйлээ бүр илүү тодорхойлсон махаа л гэж бодож байна. Тэгээд яг тэмцээнд осаад тэмцээний яг дундуур байжсэн юм аа. Тэсэн чинь нөгөө манай тэмцээний шагналч нь Loop Modelation-сээгээ төрлө 2 жилийн гэрээ хийж ажиллах хэрэг байсан. Тэсэн чинь Loop-ээс тэмцээний дундуур натруу одоо битсэн маа мэлсэн. Тэгээд бид нэг ингээд одоо зүгээр чамд маш сайн санаа өгөх гэж төсөж байна. Тэгээ чи төрүүлчих юм бол бид нэрт одоо ягдчих.
төрөлхийн бол бид нэр маш их баяртайгаар хүлээж авна шүү гэдэг. Ерөнхийдөө одоо туйлсаасаа тийм дэмжиж байгаа гэсэн хандлагыг бол хүссэн. Тэгээд яг тэмцээний дондор маш их одоо юу гэдэг чинь амжилт хүсчээсэн. Тэгээд нэг санаа зовсон байдлаа ингэж хандчихсан бол би маш их баяртайгаа. Тэгээд тэмцээний дуусаад 2 дугаар байранд орсон ч гэсэндээ бид нэр бол чамтай нэг зээд хамтарч ажиллаад байл хэлэн. Тэгээд одоо цаа болцоо гоё амарчаад тэгээд Сингапурт ирээрээ тэгээд ажиллаарай гэж хэлсэн. Тэд нар садлыг бол маш гоё оруулж ирсэн. Загварын ертөнцид одоо шин залуу юм маань ер нь түрэн гарч ирж байна гэж хэлж болох уу? Аа одоо өмнө нь бол бас алтартай загвар өмсөж топ модельуд тий бас шилээ дараа гарч ирж байсан. Одоо тэр хүмүүс маань багшийн игнэн шилжээд араас нь бас шин залуу топ модель мисс загвар өмсөгчд бүгд гарч ирж байна гэж хэлж байна. За ер нь бол яг загварын ертөнд Монголд бол одоо яг гоё хурцтай хөгжиж байгаа гэж хэлж байна. Тэгээд тэрний яг тод жишээ нь одоо яг Монголын мундаг одоо загвар өмсөгч нар тэр альгийн гараад эхэлчлээ. Тэгээд бид нэр бол яг бас араас нь яг гаргаад тий одоо хүч хөдөлмөрөөр хөрвүүлээд илүү бэлдээ тод байж байгаа. Тэгээд тэрний тод жишээ маань энэрл ялхуун гэдэг төгтөд ба одоо л Милан, Парис өмсөж байгаа. Тэгээд ер нь бид нэр яг бидний үе төлөөлөлт гэж явж байгаа. Тэгээд дээрэс нь Монголынхаа нэр эдлхийг гаргаж байгаа мундаг модельуд. Тэгээд ерөөдөө бол одоо яг дэлхийн яг том том брендинг тайз байгаа шүү дээ. Chanel, Dior ч юм уу, Victoria's Secret. Яг энэ бол алхахад маш ойрхон байгаа гэж бол хэлж байна Монгол хөтлөд маань. Тэгээд маш их бахархаж байгаа ер нь бол Монгол модельудаараа. Тэгэхээр залуучууд дунд бол одоо зарим нэг хоббигоо одоо ингэж хөгжүүлээд явах тий зав зайн байхгүй. Эсвэл зарим нэг нь хоббигоо олоогүй ч явж байгаа залуучууд зөндөө байдаг шүү дээ. Чиний хувьд сноубордор хичээлэх дуртай. Дээрэс нь бас хана надад хаяа нэг амьддаг гэж сонссон юм байна. Тэгэхээр энэ бол надад маш мундаг санагдсан. Одоо ингэж хоббигоо ч олоогүй. Эсвэл зарим нэг нь ингэ хөгжүүлэх гэсэн чинь сэтгэл зүрхээ гаргаж чадахгүй ч байгаа ч юм уу. Нэг тийм хүмүүсийн дунд бол үнэхээр ингэж зориод хичээллээд явж байгаа ч юм бас их мундаг санагдсан л та. Баярлаа. Сноубордор хэдэн жил хичээлж байна? Удаа байгаа л да. Ер нь бол монголч нь уяа дөрөв үйлрэлтэй зөвхөн өвлийн үйлрэлт яг энэ сноуборд хичээлэх боломжтой гэдэг. Тэгэхээр ер нь бол яг хоёр үйлрэл гэх юм уу хичээлж байгаа. Тэгээд ер нь бол яг хүн яг юм юмны нэг юм гард дүйтэй явах хэрэгтэй гэж боддог л да. Тэгээд юм юмны зах цухаас нь оролдоод ингээд явж хахад хүн юу хийж чадахгүй тэг яг юугаар цаашдаа явах вэ ч юм уу тэг юу нь хобби болж чадах вэ ч юм уу тэр болгоны оолж авдаг байх. Тэг би ер нь бол нилээн тийм урсгалаар явдаг гэсэн юм шиг. Тэгээд нэг нэг завур гээл тэг урсгалаараа ер нь хобби ч авахгүй тэг гинт нэг өдөр бодоол ер нь нэг өөр юм гисэн гоё чаддаг юмтай тэг байхад эмгтэн ялангуяа аягүй гоё харагддаг шв. Тэг тэр үднээсээ ер нь бол яг юугаар хичээлэх вэ, юунд сонирхолтой бэ гэдгийг ер нь бол их бодож эхэлсэн. Ер нь бол би маш их аялах төртэй. Тэгээд дээрээс нь зураг авах төртэй. Тэгээд тэр шугамаараа яг нэг 2000 км газар аялсан. Тэгээд нэг ингээ баг болоод хүмүүстэй тэгээд нэг 6 аймагаар ороод хөсгөл дээр очиж хамгийн сүүлийн цагсаалт хөсгөл хийсэн баггүй. Яг тэр донд нэг юм сноубордер болгодог нэг залуу байсан. Тэгээд тэндээ яг нэг ярилцаад байжсэн чинь сноуборд яг дид ерөнхийлөгчтэй Монголд албаны төдөр хэлчихээс тарсан. Тэгээд ярилцаад ингээд сноуборд явуулдаг эмэгтэй хүмүүс маш хоорой гэдэг. Тэгээд ялангуяа одоо загвар өмсдөг эмэгтэй хүмүүс байдаггүй. Тэгээд олонний танил эмэгтэй хүн гэхээр яг Ока, Кивига Ока уулгадаг гэжсэн. Тэгээд дээр үед тэгээд манда одоо маш гоё сонирхолтой санагдчихсан гэсэн. Тэгээд нэг юм ирч хүчтэй шаардсан. Тэгээд дээрээс нь маш зоригтой хэрэгтэйгээд тэгээд оролдоод үзээд хурдан өөлөхөй хүлээжсэн. Тэгээд тэр үед 100 байсан. Тэгээд л яг өвөл халаал Skyscraper нэгт хүрээ бүр яг хүлээж авал хамгийн их нүдэр нь очиод тийг залгачихсан. Тэгээд залгаад ингэж одоо оролцоор ороод ер нь одоо бол ихтэй сайн болгодог болчихжээ. Тийм яг хав хэмжээнд болох болчихсон. Гэтэ сая яг нэг нэвтрүүлгийн үеигээд 3-4 сар ингээд шахатмал хуваартаа ингээд нэвтрүүлгээд оролцоо ирсэн болохоор нэлийн бас одоо цаг алдсан гэх юм уу. Энэ үйлрэл бол нэлээд сайн болох боломжтой байсан. Чиний арьс чи их гоё юм аа. Манай одоо сайтыг үзээд уншаад сууж байгаа охтууд маань бас асуугаасай гэж бодож байгаа. Арьсаа хэрхэн арчилдаг вэ гэдэг. Би ерөөсөө нөгөө ээж дээл гэдэгс ахгүй яг жоохон юм чинь
бит янз бүрийн хэрэглэлээр эгэл тэлбэн арьсан юм хэлчихэд арьсан хэлчих гэсэн чинь жоохон юм чинь дээ. Тэгээ яавал хэлчихдэг. Ер нь тэр зөвлөлтөө яг жоохон хүн арьсандаас нэг хамаа хүрээд чинь болох юм бол. Тэгээд яг сайхан нэг арьсны юмчд үзүүлс нөтрлийн дондор Монгол нэг стоп мэдээллийн дондор нэг арьсны юмч ирээд бид нэг үзэж хамгийн эрүүл арьстай юм гэж хэлсэн. Тэгээд яг хамгийн эрүүл арьстай байх нөхцөлөд л нэг юунаас бүрддэг хэрэг зөвлөлтэй. Тэгээд идэж ууж байгаа юмнаас ер нь бол маш хамааралтай юм л. Тэгээд Юунал нэг тийм багасаал юм арьсаа маш сайн зөвлөдөг гэсэн. Ерөөсө бодгтай ч юм уу арьсаа нөгөө нэг ингээд тосон зөвлөгч аваачаад ингээд арчичаад онцчдаг юм гэсэн чинь тийм тэгж юм ерөөс чаддгүй заавал угаач ээж хөөс зөвлөгч зөвлөлжээч ч юм уу үнэлж чаддаг. Тэгээд сүүл бас нэг арьсанд маш гоё нөлөөсөн юм гэх юм бол Clarkson-ийн нөгөө юм аппарат угаадаг. Тэгээд бол нөгөө нэг яг гүндэн зөвлөлт юм. Тэгээд тэр үнэ ч юм уу тэгээд дээрэс нь нэг одоо ер нь олж байгаа Европ төгт хүн тэрээс л зайлс үүдэг тэгээд дандаа Япон шийд оч тийм хааз бүтээгт хүн бас хэрэгтэй тэгээд аль болох нэг гоё нэг тийм хэмээ байц багтаа ургалын гаралтай ч юм тийм бүтээгт хэлдэг тэгээд хамгийн гол нь огнер нь тэр ил юм хэвчлэлд ороод 3 сарын турш 2 сарын турш гэсэн юм байхгүй тэгээд чинь нөгөө утсаахгүй зурагт авахгүй Тэгээ ямар нэгэн цахилгаан ирсэл арьсны нөлөөлөх ямар ч юм ахгүй тийм маш одоо бид нар чинь ингэ өдөржингөө цаг үеийж аа орой 9-10 үед очиод шууд унтчих байхгүй. Тэгээ тэгэхээр одоо энгийн нөгөө амьдрал дээр болохоор бид нар чинь орой гэрте очиод зургт үзэлтэй эсвэл буцаад нэлээд уналтж байгаа кино үзтдик юм ингэж аа нэг хоёр моёр үед нэм юм үед ч юм унтдагч тайлгаа бидний нас нөхдөд тав тийм тийм үед тийм ингээд одоо хөвшлээ болоод нэг юм зөөгшл орсон чинь арьсанд л амар гоё нөлөөлчихсэн. Тэгээд ч юм л тийм Тэгээд өглөө хамын бол маш ихсэрэд тэгээд одоо байн госууд гэх юм уу тийм бидний ал нөгөө нэг ундаа тэгээд одоо цагаан горил мөрл бүх юм хэрцэн байсан тийм болохоор дандаа ус лимонтой ус юм тийм тэгээд дандаа одоо овёс бор уул хоёр горил мөрл тиймэрхүү зөвлөлөд яжсан лайрсан бол маш гоё юм лсэн тэр юу нутж амрах тийм цахилгаан хэрэгсэл тэгээд уцсаа байн ашиглахаар одоо яг энэ одоо хоёр хацны энэ хоёр тексгээр жаончилт үсгээ тэгээд дээрэс нь би даавар хөрөлт үсдэг юм. Иймэрхүү асуудал янгуут нь битүү олон жаан тасны чарагдах. Тэр нөө тэр асуудал ер нь жоохон ингээд өөр дээр мэдрээд ирсэн чинь одоо бүр уцснаас ер нь жаан болчих эхэлж байгаа. Охтод маань үнтэй зөвлөгөө өгсөнд баярлалаа. Наад чинь бас одоо нөгөө нэг энэ уц ухаалаг ус гарч ирээд тэгээд фэйсбүүк ингээд хүмүүс чинь бүр байнга хэрэглээ болцсон. Зарим нэг нь бүр ингээд унтцсан тэгээд арга фейсбүүкт орохгүй л ингээл бүр болохгүй юм шиг ингээ байж чаддаг болсон тийм хүмүүс бас байдаг шүү дээ тий. Тэгээд нэгтэй Mongolian's Next Top Model нэвтрүүлгийн талаар ярьсан юм чи юу нэг нэвтрүүлэгт яагаад оролцохоор шийдсэн бэ? Тэр талаараа. Аа. Тэр чинь нэг багаса ингээл одоо America's Next Top Model гэлээ. Ер нь л айгүй их нэг нэг нэвтрүүлэл дугаарууд ингээл алхсгүй үзтээс. Ер нь л энэ нэвтрүүлэг бол багаса ер нь сэтгэлд ингээд нэг юм хамгийн том орон зай эзэлдэгч юм тий нэг бинэр маш хүзэх тартай тэгээд хүний нөгөө яг тэн дээр ч бүгд л услаг байдаг шүү дээ жон тэгээд дээшлэн орсон нь айгүй гоё тийм сонирхолтой нэвтрүүлэг тэгээд энийг бол Монголд анх удаа ингэж албаасны хэрэгтэйгээр оруулж ирсэн тул би маш их баяртай тэгээд дээрэс нь яг хийгдэж байгаа телевиз боловсрал суу гэсэн боловсрал суу гэхийг зөв яг дэгдчихин Монголын яг топ хитэн телевизтэй нэг тэгээд тэр чухалаа маш амжилттай цахим олгох гэж бодсон тэгээд хамгийн гол нь ингээд reality show гэдэг чинь хүмүүсийн нүднэр арт өмнөх нүдэн дээр тэгээд яг өөрөө хинбэ гэдгээ бас ингэж таниулах нэг бодлын боломж гэж ойлгож байна. Тэгээд тэр чүднээсээ бид бас дээрэс нь модель өөрийгөө бас нэг сорьж үзье гэсэн. Та тийм. Зорилгоор орсон ба. Тэгээд нүдтэйлт орсоор бол миний амьдрал маш өөрчлөлт ирсэн. Тэгээд өөрөө өөрийгөөс илүү өөр өнцгөөс ардаг болсон. Яг юу чаддаг вэ, юу мэддэг вэ гэдгийг ч бас мэддэг бас тэгээд яг хинбэ яст гэдгийг ч маш сайн ойлгож байна. Тэгээд 24 цагийн камертай юм нөхцөлд тэгээд бас олон хүмүүст амьдрна гэдэг бол амаргүй зүйл. Тэгээд яг ийм зүйлээ хүний яг ямар зүйл дээр яг тээ юу ямар илэрлэлтэй, ямар цан чанар нь гарч ирэх вэ гэдэг бол маш сайн харагдсан байна. Яг шоу нэвтрүүлгийн төгсгөл дүн гарахад би чамаас бас нэг сэтгэлжин сонсоод ярьслаг авч явахдаа асуусан л да. Одоо энэ балицмаа чи насаа нэмсэн юм уу, дарсан юм уу эсвэл гээд нэг яриадсэн. Тэгээд тэндээ нэг тавчгаан тайлбар өгчихгүй дөө. 14 15 настай байна нэг тэмцээнд орсон. Тэр үед яг тэмцээний нөгөө насны заалт нь 16 бас дэш насны. Яг тэр үед нөгөө
цаг үр өмсөхтэй тийм Монголд айгүй цөөхөн үнц юм орлоо гэж болдог гэсэн чинь тийм. Одоо л айгүй гоё өргөжөөд ингэж явж болох. Тэгэл тэр чинь бүгдээрээ л орсон тултай гаш. Тэгээ ороод үдчихэ гэж бодчихсэн чинь нэг насаа нэмээд орчихгүй юу. Тэгээд гоё туршлага болоод үлдсэн шүү дээ. Заавал нэг төрүүлэх чинь 2 3 дор байр гэхээс ил. Тэгээд нөх хүмүүсээс нь асууж аваад тэгээд орчихсон. Тэн дээр тэгээд хүмүүс яхаа ингээл итгэрүүд яагаад 16-атай бэж чи одоо яхаараа 19-тэй эдин дээ тэр чи аль 4-5 жилийн өмнө ахт чи одоо 21 2 3 3 3-та ахс тайсан юм шүү чи нэг тийм хандлага үсэд тэгээд яхаа ахтай үнэ амтлал хоёр баялаг шүү дээ тэгээд юу ч тохиолдож болсон тэгээд итгэрүүд тэгээд орцсон тэгээд надад бол имзэглээд идэхгүй би яа тэгэхээр эцээч тэр хүмүүс худлаа ярьж ороогүй тэгээд цохомолч та ярилцаад би нэг орчлох уу гэж асууж ээж орчихсон. Одоохор найз залуутай юу ганц би юу? За. Одоогийн байдлаар яг найз залуу байхгүй. Бусын тамтлыг хэр сонсдог вэ? Бусын тамтлыг сонсноо. Сонсдогтай. Ер нь л яг 2 3 дунд байлгүй шүү дээ. Дуртай юм. Магадгүй чамд зориулсан дээ байгаа юм биш үү? Тийм. Сонгил би ер нь ярьсан байсан багтруу. Тэгээд нөгөө ингээл өмнөх зөвсөйг асуугаад идэх болох юм гэж байгаа. Хэцүүсэн бид. Гэтэ нөө юм баггүй. Бас хүний амьдрал юу ч тохиолдчихвол шүү дээ. Зүгээр гоё ихэрч нөхөрлөөд ингээд нэг сал одоо ингээд холдохгүй байгаа шүү дээ. Тэгээ нэг тийм одоо хүмүүс болохоор ингэж ойлгоод байгаа юм байна. Амьдрал гэрлээд ч юм уу тийм хүүхд баг хүүхдээ болоо салцж байгаа шүү. Аюу хүн дээр ойлгож аваад тийм ингээд аюугаа залуу юм бол яг үзэгстэй мөгзэд ингээд явж ахстай гэж хэлдэг байхгүй. Гоё хүмүүстэй танилцаад тэр хүмүүсээр дамжуулж өөрийгөө олж авах гэдэг ч юм уу тэр хүний ямар хүн бэ гэдэг нь мэдрээд те а юм хүн байх юм шиг гэдэг ойлгодог ч юм нэг иймэрхүү зүрхэн юм жоохон хийсэй амархан гоё тийм хандах хэрэгтэй гэж боддог байхгүй тэр төднөөсөө гоё юм хэрэгч нөхөрлөжсэн бид хоёр энэ жилийн хугацаа тэгээд энэ бол айгу гоё те үлрэл авсаал тэгээд олчихсан тэг яа тэр насны зөрөө маш ихсэн тэгээд дээрээс нь тэр хүнд бол амьд зөхөх тиймэрхүү үе нь одоо бичсэн байгаа тэг би ч юм бол тэг зорилгоо тодорхойлох гээд хийж бүтээгээ явж байгаа шүү дээ тэгээд алч байгаа нь зөвцөх басна л байна. Тэгэхээр ирээдүйд одоо яг одоо энэ цай хав шоу нэвтрүүлэг цай орлоо 3 сар зураг авалттай байла тий. Маш таагүй ажиллала. Одоо цаашдаа яг юу хийх төлөвлөгөөтэй байна вэ? Мэдээж олуулсан ирэх одоо ажиллах санал авсан юм чинь бас хилээ сайжруулах ч гэдэг юм уу? Аа эсвэл зүгээр мэрэгчлээ ингээд сайн эзэмшээд суралцах бодолтой юм ч гэдэг юм уу? Ямар нэгэн зүйлийг бас нэг тайшраад одоо нэг ингээд тий нэг төлөвлөөд байж байгаа ах гэж бодож байна. За ямар ч тач энэ нэвтрүүлэгт ороод тэгээд дээрээс нь нөгөө нэг аюу хамгийн гол байгаа зүйл нь гэх юм бол нөгөө нэг арт өмнө санал нь хамгийн их байсан гэдэг. Тийм тийм тийм. Тэгээд тэр надад аюу гоё юм лээс. Тэгээд энэ надад бол цаашдаа илүү нөгөө их юм хийх урам зориг өгсөн гэх юм. Тэгээд тийм болохоор яг энэ хүмүүст өөрийгөө одоо яг чинь юу хийж тухай гэдэг бас харуулах ёстой. Аль аль талаараа. Тийм тэгээд ямар ч тач нөгөө нэг загварын яг одоо нэг сизон гэж байдаг. Тэнгүүд яг одоо Сингапурт болохоор яг 9 сараас хойш яг ажил fashion week-ийг эхлэх байгаа. Тэгээд тэгэхээр надад яг нэг одоо яг 3-4 сарын хугацаа тийм ингээд нэг 5 сарын хугацаа ч юм уу байна. Тэгээд яг энэ хугацаанд болохоор яг Монголдо байгаад тэгээд дээрээс нь одоо биений хүчил тэгээд хиллээ бүх талаараа жоон хөдөлгөөлөд тэгээд маш гоё зун бас тэгээд томглоор англаад тийм тэгээд яг Сингапурт явах төлөвлөгөө таа. Тэгтээ Сингапурт бол нэг удахгүй гэж бодож байгаа. Яг тэндээ нэг 2-3 сар ажиллачаад тэгээд цаашаа яг Европ руу буцацтай гарах юм төлөвлөгөө байгаа та. Тэгээд яг одоогийн байдлаар хичээлээсээ жилийн жил авцсан байгаа. Гэтэе би яг ер нь яг энэ мэдрэлээрээ сурах ч гэсэндээ Монголд бол яг одоо бол сурах үгүйг сайн тодорхойлоггүй байгаа л та. Үргэлжлүүлээд тэгээд тийм болохоор яг гадагшаа ер нь асуусан соёл гэж. Ер нь яг бүх юм ойхон жан гадагшаа чиглэлсэн. Энэ яг загварын салбараар ингэж яг одоо ингээд хөдөлмөрлөөд тий бор зүрхлэж гэж ярьдаг ч хүмүүс ингээд явхад одоо өөрийгөө ингээд хангалттай аваад явчих хэмжээний мөнгө дург болтгоо эсвэл бас аав ээжээсээ бас тусламж дэмжлэг авдгүй. Ер нь аль янз. Тий. Тэгэхээр Монголд бол мэдээллийг үнэлэх хөдөлмж олж юм уу? Тий. Тийм болохоор яг бид нар хангалттай 100% бол бүх юм а одоо хангалттай одоо хангаад явж чаддаг бол биш. Юу яг тодорхой хэмжээний одоо ойр суурийн хэрэглээний хамгийн гол юм гэж хангалттай болоод явчих болдог. А гэхдээ нэг томоохон зүйлүүдээр л гэр бүлээс ол төсөлцөө гэдэг байна. Тэгэхээр нэгэнт Mongolian's Next Top Model шоу нэвтрүүлгийн талаар ярьсан юм чинь
нэвтрүүлгийн хугацаанд маш олон зураг авалт те маш олон дугаар явагдсан. Зураг авалтанд хамгийн хүнд хэцүү, хамгийн сэтгэл тоногшсон, хамгийн их сургамжтай тийм зураг авалт юу нэмар зураг авалт байсан бэ? За, ер нь бүх зураг авалтуудыг сэтгэл айгуу тодор үлдсэн. Тэгээд дээрээс нь бүх чадал, бүх зүйлийг дайчилсан болохоор бүгд л ер нь маш үнсэнтэй. Тэгтээ тэр дундаас ер нь нэг хоёр зураг байна. Тэр нь аллыг хөвсгөлийн зураг, нэг цирктэй зураг авалт гэж байгаа. Цирктэй зураг авалтын дээр сүүлийн хасагт 2-1 болж үлдсэн байхгүй. Тийм. Тэгээд миний яг нэг сонгосон хэрэгсэл маань маш хэцүү байсан. Одоо нэг оختуудынхаа бодох юм бол тэгээд би өөрийгөө маш их дайчилсан, оролцсон даач гэхдээ 100% болтол төрсэн болоогүй. Тэгээд маш хэцүү юм лээ. Тэрийг бол нэг одоо юу гэдэг чинь. Яг тэр үед яагаад ч нэг юм хайрцагт орсон. Тэгээд импульсив чадахгүй байсан. Тэгээд бүр ингэж чадахгүй байгаад ерөөс итгэж хөхгүй байсан байхгүй. Тэгээл маргааш нэг шүлтэн дээр очисон чинь хамгийн оо сул оролцогч болж таарсан баа. Тэгээд тэр үедээ ингээл хасагдах хэмжээнд хүрсэн. Тэгээд гисэн чинь азар үлдээд. Тэгээд дараа нь яг дараагийн шат нь болохоор хөвсгөл рүү явж зураг авалт хийсэн баггүй. Тэгээд гисэн чинь би ч нөөр айлах айгүй дуртай болохоор тэнд очисон чинь бүр хамаг бүх гоё юм сэргээл. Тэгээл айгүй гоё мэтрэм чаваа. Тэгээд тэр зураг авалтанд бол маш гоё оролцоод тэгээд дараагийн зураг авалтын шилдэг зураг авалт болчихсон. Тэгээд ер нь л энэ зураг авалт хоёр зураг авалтанд бол маш их дуртай. Яг сүүлийн шатн дээр одоо ингээд шууд дамжуулж хахад үзэгчтээс ирж байгаа санал асуулгыг тэг байнг мессежээр ингээд танилцуулаад та нар яг тэнд донд заа одоо ингээд болжтмаа 30 мянган хүний санал авлаа тий. Цэрэн долгаар ингээд 20 мянган хүний санал авлаа гэдэг ингээд бүгдийг танилцуулаад явж байсан. Тухайн үед бол манай үзэгчд оролцогч гэсэн за магадгүй үзэгчдийн саналаар бол болжтмаа одоо төрүүлж явж байгаа юм байна. Ер нь бүгдэд гэсэн чамаг одоо төрүүлнэ гэсэн тийм бодол тийм бас төсөөлөл төрсэн байж магадгүй тухайн үед. Тэгэд чи ч гэсэн бас тэр нөгөө мессеж сандлын дүнг сонссон гар чинь бүр ингээд бас салгалаад нилийн тогтолж байгаа шүү гэсэн тий. Тэр үеийн одоо төрсэн мэдрэмжээс хаалцахгүй юу. За энэ тэмцээн оролцсон бүх охтуудын хувьд өөртөө маш ихтэй ажилласан, өөрөөсөө маш их нээсэн тий айгуу чухал одоо юу гэдэг чинь амьдралаа маш том хэсэг болсон баг гэж бодож байгаа. Гэтэ бүгднийх нь хувьд тийм аа. Гэтэ зөвхөн миний хувьд гэх юм бол нүг амьдралдаа ингэж өргөд тгийж одоо юу гэдэг чинь ойлгосон, мэдэрсэн, өөрийгөө одоо голсон, тий эсвэл өөрийгөө олсон тийм үе ял яг энэ үе шиг ингэж л ирж байгаагүй гэж хэлэхэд ер нь бол тийм болохоор миний хувьд маш үнцэнтэй байсан. Тэгээ тэр ч үднээсээ ингэж финалын өдөр л маш сандарсан. Тэгэл яг би нөгөө одоо тайзан дээр алхач буцаж оролон хувцас хэлдэг үе дээр ер нь бол ингээл дүм мөн сонсох тийм зав зөхөө байхгүйсэн чинь маань ингээд хойно октод ирэл алхака тэдэн салаар илүү явж 10 мянган, 20 мянган, 30 мянган гэж ирэл. Тэгээ би ч юм бүр ингээд нөө итгэж хөхгүйсэн л да ерөөсөө. Тэгэл үтч тийм их надад саналж байгаа юм уу гэдэгт би бүр итгэж хөхгүйсэн. Яа тэгэхээр ер нь бол хүн чинь насны чинь хоёу байт юм шиг. Сайн зүйлээ өөрийнхөө сайн зүйлийг олж харахаас гадна нэг муу зүйлийг ингээд илүү олж хараад байгаа шүү дээ. Тэр үднээс нөгөө одоо интернет сошиаллаар ер нь туршлагатай байж явах гэж орсон юм бэ тий. Бустай боломж олгооч ч юм уу. Тэр зүйл нэлээд давангаач байгаа санагдчихсэн. Гэхдээ яг үед дэмжижсэн хүмүүс нэлээд их байсныг би сүлд ойлгосон л та. Тэр ч үднээсээ нөгөө яг тэмцээний финалын өдөр болжтмаа ингээд төрүүлсэн. Тим болохоор энэ нэвтрүүлэл ингээд худлаа тий. Шууд дэмжүүлээгүй гэсэн нэг юм одоо хар PR мэдээ цацагдсан байхгүй. Тэр нь хүмүүс нэлээд тэр нэтгсэн юм шиг байлээ. Тэгээ би яг аюу тэр үед аюу сэтгэлээр ингээд унаал гэд яагаад нэг ингээд таа тий. Би ингээд бустай адилхан хөсөлмөрөдлө биелүүлгээл явж байгаа. Би 20 24 5 хүртээ жоох хүмүүст өрсөлдөөд ингэж яваагүй. Бид нэр бүгд дээр адилхан насны хүмүүс бүгд л дэлхийд гарна те. Өнөөдөр Монголд нэг жоохон карьер илүү байлаа гэд дэлхийд гарлаа гэтэр ямар ч нөлөө үзүүлэхгүй л байхгүй те. Тийм болохоор ингэж намайг яа ингэ даам вэ гэд жоохон тэр үед бол хасаж гомдчихсэн үйл байсан. Тэгээд хүзгчтэн сандал жоохон дондор ирэх болов гэл нэлээд жоохон ингэж айцтай байсан чинь бүр ингэж хол тасархай илүү байсан. Би бүр айгүй баярлаад, бүр айгүй гайхаад тэгээд нүлмэс айгүй цэлгэнжсэн л та. Тэгээд нөгөө нэг сүлийн ингээд хоёр төлтөөдтэй тайсан дээр нөгөө дүнгээ сонсох хүчит. Шүүгч нар манд биднэрт зориуллаад үг хэлсэн баа. Тэгээд яг намайг яг наслмаа шүүгч оройг шүүгч манд ер нь нэлээд магтаад эрэхтэн за би төрүүлэг юм байна гэж шууд ойлгосон. Би ч гэсэн тухайн үед яг чамаг дэмжиж исэн бас үзэгчийн нэг штэ.
News агентлогийн News Talk болгонгийн энэ удаагийн дугаард Mongolian's Next Top Model нэвтрүүлгийн шилдэг гурван оролцогчийн нэг Miss Mongolia 2014 тэмцээний тэргүүн Miss Балжтмаа мань өргөдөн оролцлоо. Бидний оролцоогыг хүлээн авч ярилцсан чамд баярлалаа. Чин сэтгэлээсээ хөгжөлтэй, хөөртэй, сургамжтай бас бодууштай ийм одоо ярилцлагыг хүсэнд баярлж байна. Үнэхээр бас 20 настай охин гэхэд үнэхээр би яолоо төлөвшсөн, би хүн болсон өөрийн гэсэн үзэл бодолтой тий тууштай тэр бас сонирхлын төлөө явдаг ийм маш мундаг охин шиг надад тийм сэтгэл төрлөө. Тэгээд цаашдынхын ажилд өндөр амжилтыг хүсэн ёроё. За өрийн ертөнцид оройд нь гарч цайлж яваарэ гэж ёроё. Шүглээ.